За сайн байна уу? Та бүхэндээ өнөөдөр энэ онлайн бизнес талаар товч танилцуулах хийе. За намайг Чагна дээр Joint Center. За намайг баг онлайн бизнес Монголиа гэдэг пейжер маань бараг мэдэх байх. За мэдэхгүй хүмүүсийн хувьд бол яг уу гэхээр би бол Монголд одоо боловсралтай мөн бусад орнуудад янз бүрийн сургууль соёлд төгссөн байгаа. За хамгийн сүүлд энэ докторийн зэрэг хамгаалсан байна. За яг одоо яг ямар ажил хийж байна гэхээр тэгэхээр энэ Оюна энд Эрика гэдэг Nesta нийлүүд ийм компаниг Шинэ Зеланд улсад байгуулсан. За одоо тэгээд энийхээ цахирлаар нь ажиллаж байгаа. За гэр бүлийн хувьд бол яг нөхөр хоёр хүүхэдтэйгээ амьдардаг. За найз маань бол яг гэхээр өмнө цэрэгчин байжгаад одоо энэ бизнесийг надтай хийгээд явж байгаа. За та бүхэн миний энэ онлайн бизнес Монголиа гэдэг Facebook-ийн пэйжийг бол бараг мэдэх байх. За энд 80 гаруй мянган хүмүүс намайг дагж байгаа. За нэг жилийн дотор бол сонголттой олон хүн намайг дагж байна. За дараа гол үйл ажиллагаа маань энэ вэбсайтн дээр мань явагддаг байгаа. За миний би бол одоо сургалт явуулдаг энэ product гэдэг орхон бол миний сургалтын материалууд гаргасан сургалтын материалуудыг худалдаж авч байна. За free training гэдэг энд бол нөө төлбөргүй сургалтууд байгаа. За мөн манай бүтээгдэхүүнийг борлуулсан хүмүүст би бол борлуулалтын 30% 35% өгч байгаа. За affiliate program гэдэг ийшээ ороод үсэх юм бол боломжтой. За яг энэ онлайн бизнес Монголи онлайн бизнес гэж юу юм бэ гэж хүмүүс асуугаад байна. Тэгэхээр би энэ яг маш олон төрлийн онлайн бизнесүүд байдаг юм байна. За би бол яг affiliate marketing гэдэг танилцуулаад байгаа. За affiliate marketing гэдэг нь юу юм бэ гэхээр бусад компани бараа үйлчлэгээ тийм ээ онлайнаар интернетээр сурчилж борлуулад тэнцэнээсээ борлуулалтын тодорхой хувь авдаг ийм бизнес байгаа. За яг одоор бол би энэ ClickFunnels, Aweber гэдэг онлайн бизнес Монголиа гэдэг энэ гурван юмны affiliate та бүхэн танилцуулж байна. За ClickFunnels бол яг бас сар болгоны хураамжинд 97 доллар. За тэгээд тэрнээс бол яг та нэг хүн одоо сар болго 97 доллар төлнө шүү дээ таны доор ороод тэгэх юм бол тэр хүн сар болго 40 доллар авах гэсэн. Энэ эдний хувь 40% өгдөг юм. Энэ 38.1 доллар авах. За Aweber бол яг гэхээр 19-7-аас 30% өгдөг. За манайх бол онлайн бизнесийн сурлалтын материалуудыг борлуулах юм бол 35% өгдөг юм байна. За яг юу вэ гэхээр энэ хараа affiliate чинь одоо яг юу рекламдах юм бэ гэдэг. Энэ линк байна шүү дээ. Энэ дугаар энэ одоо 1045-54 гэдэг чинь миний дугаар байх чинь тийм ээ. Би энэ ClickFunnels-ийн affiliate хийдэг учраас энэ миний дугаар байж байгаа. За энэ дугаар би энэ линкээ ингээд та нарт ингээд та нар энэ линкэн дээр дараад орох юм бол араад ямар нэгэн худалдаа авалт хийх юм бол та нарын худалдаа авалтаас надад одоо яг нь 30-40% өгдөгөө гэсэн үг. Тэгээд яг үнтэй адилхан бас яг нь та ч гэсэндээ бас ийм линкт эднийд ингээ бүртгүүлээд юу юм бол эдний энэ бодол бүтээтгүүнд нь борлуулснаас үл яг нь 35% авах юм боломжтой болох байгаа. За за ер нь бол яг хо клик фанасын энэ юу нь бол сарынхны хураамж бол 97 доллар байдаг. За би бол 297-гийн за энэ бас нэг 297-гийн юутай байхгүй юу? 297-гийн бас багцтай 297-гийн багц нь хэрвээ одоо таны тийм ээ одоо санал энэ линкээ санал болоод хүн худалдаж авах гэвэл 297-гийн багцыг худалдаж авах юм бол та бол сар болгон 120 доллар авна л гэсэн үг. Тэгэхээр би бол одоо энэ 297-гийн багцыг ашигладаг. Тэгэхээр би одоо миний би одоо яг нь энд өөр нэг хүний линкэн дээр дарж ороод энийг авсан байсаа тэгэхээр тэр хүн одоо сар болгон эднийхээс миний одоо тийм ээ 120 долларыг бол авдаг байх нь шүү дээ тийм ээ. За тэгэхээр Click Finance маань өөр ингээд хоёр юутэй хоёр багцтай 97-гийн багц 297-гийн багц гэж байгаа. За яг хөө би нөгөө нэг өөр 297-гийн багц юм уу 97-гийн багцтай хүмүүс үл энэ доороо оюутан 19-ээр авах боломжтой байдаг. Тэгэхээр та бол миний линкээр ороод 19-ийн багцыг худалдаж авах боломжтой. За Aweber бол өөрөө бас 19 долларын юм юутэй сар болгон төлөхтэй. Aweber гэдэг маань email marketing хийдэг. За энэ хоёрын хооронд бас ингээ холбогддог тийм юмнууд байгаа. Тэрийг бол би энэ сургалтын материал дээр бол сайн дэлгэрэнгүй сайн оруулсан бичиг оруулсан байгаа. За энэ Facebook-ыг бол бас яг үгээд хэрэг Facebook маань ерөнхийдөө гол нэг бизнесээ явуулах талбар маань болж байгаа. Тэгэхээр реклама энэ төр бол Facebook-оор явуулна. За тэгэхээр энэ сургалт маань ClickFunnels дээр яаж ажиллах вэ? Aweber дээр яаж ажиллах вэ? Facebook дээр яаж ажиллах вэ гэдгийг бол манай энэ сургалтын материалаар зааж өгсөн байнамаа. За тэгээд сургалтын материалыг худалдаж авсан хүмүүс бол яг үг гэхээр надаас үл зөвлөгөө авч яах нь бизнесээ чааш нь яаж авч явах талаар зөвлөгөө авах боломжтой. За
За нийт бизнесээ эхлүүлэх одоо хурамч маань 88.9 ханаа тийм ээ. Тэгэхээр энэ 50 доллар бол нэг удаагийн төлбөр. За энэ 19 доллар, энэ 19 доллар хоёр үл яхнус сар болгон танаас гарах үйл ажиллагааны зардал болох нэ. За энийг бас ойлгож авах хэрэгтэй шүү. За яг сургалтын материалын хувьд миний сургалтын материал нэг иймэрхүү юм харагдчихээн тийм ээ. За яг англи хэл дээр бол энэ food camp-ийн сургалтын материал байгаа. А за мөн бас энэ one final challenge, IV challenge гэх бас англи хэл дээр сургалтууд байгаа. Тэгэхээр яг голдуу хүмүүс бол энэ монгол хэл дээр байгаа миний сургалтыг маш их хөдөлж авдаг. За энэ жишээлбэл та бол маш олон их юм сурна. Facebook-оор яаж реклама өөр ашигтайгаар цацхуу тийм ээ. За дээр нь тэгээд энэ сая энэ Aweber дээр имейлээ яаж явуулах вэ тийм ээ, яаж имейлээ автоматчлах вэ гэдгийг бас сурна. За мөн клик фанал дээр вебсайтаа хийх сурна, вебинар буюу одоо онлайн семинар хийх сурна. За мөн онлайн хичээлүүдийг бэлтгэж сурна тийм ээ. Тэгээ онлайн хичээлийг бэлтгэх хичээл маань бас тусдаа дижитал бичлэг бэлтгэх гэдээ бас байгаа. Хэрвээ тэрийг аавна гэвэл бас тэр энэ хичээлийг авсан хүнд бол 35% хөнгөлөлттэйгээр бас борлуулж байгаа. За өөр байна. За тэг хичээлэг яаж авах вэ гэхээр мэдээж тийм ээ, энэ unaerica.com гэдэг энэ манай вебсайт руу ороод, за тэгээд энэ product гэсэн хэсэг байгаа, энэ product руу ороод тийм ээ, тэгээд бүртгүүлээд цаашаа ороод ингээд худалдаа авалтаа хийн. За за тэгээд танд энэ онлайн бизнес хийж амжилт гаргахыг хүсье. Баярлалаа, баяр та.